Улаанбаатар хотын хэмжээнд нийт 1553 хүүхдийн тоглоомын талбай байдаг ба үүнээс 450 нь стандартын шаардлага хангаагүй байна. За тэгвэл манай телевизийн сурвалжлагын үр дүнд сонгон хайрхан дүүрэгт байрлах стандартын шаардлага хангаагүй тоглоомын талбайг өнгөрсөн 7 хоногт буулгажээ. Энэ талаарх мэдээллийг сэтгүүлч Алтан Хуяг дэлгэрүүлэн хүргэнэ. Энэ телевизийн сурвалжлах мэдээллийг яг одоо сонгон хайрхан дүүргийн 11 дугаар хорооноос мэдээлж байна. Тэгэхээр сонгон хайрхан дүүргийн хувьд бол одоо гэр хороолол ихтэй, гэр хорооллыг дагаад бол одоо тоглоомын талбай, хүүхэд багчууд тоглох газар бол одоо маш багтаа. Харин байгаа хэдэн тоглоомын талбайнууд нь бол одоо ихэнх нь хуучирч гэмтсэн талаарх мэдээллийг хүргэж байсан. Сонгон хайрхан дүүргийн зүгээс бол одоо эдгээр хуучирч гэмтсэн хүүхдийн тоглоомын талбайг засварлахад ойролцоогоор одоо 600 орчим сая төгрөг шаардлагатай гэдэг мэдээллийг хүргэж байсан. Тэгвэл сонгон хайрхан дүүргийн 11 дугаар хороонд байрлаж байсан стандартын шаардлага хангахгүй болсон тоглоомын талбайг буулгасан байна. Тус тоглоомын талбайг буулгаж дахин шинээр барих бөгөөд тус санхүүжилтийг 50 орчим сая төгрөгийг шийдвэрлсэн гэдгийг дүүргийн зүгээс мэдгдлээ. За уг тоглоомын талбай болохоор 2012 онд нийслэлийн өрөмөр хийгдсэн байсан. 2025 онд одоо ашиглалтын хугацаа дуусч шинээр шаардлага хангах үднээс бид хүн буулгасан байгаа. За уг яг байршил дээр нь 2025 оны 7 сард багтаагаад шинээр хүүхдийн тоглоомын талбай байгуулахаар зураг төсөв бүх юм боловсруулсан байгаа. Хүүхдийн тоглоомын талбай нь хамгийн багадаа 50-аас 100 м2 хэмжээтэй ногоон байгууламжийн 20%-аас багагүй талбайд байгуулсан байх стандарттай. Мөн санамжуулан мэдээллэх тэмдэг байршуулах 10 м-ийн тойрог дотор хяналтын камер суурилуулсан байх зэрэг хүүхдийн аюулгүй байдлыг бүрэн хангах шаардлагыг зааж өгчээ. Дээрээс нь хүүхэд унахад бэртгээргүй зөөлөн гадаргуутай хүүхдийн насны онцлогт тохирсон байх ёстой. Одоогийн байдлаар тус хороонд тоглоомын талбайг шинжлэх ажил төслийн шатанд яваа бөгөөд манай телевизийн зүгээс энэ талаарх мэдээллийг эргэн хүргэх болно.